Би чиний хажууд байгаагүй ч түүнийг чиний амьдралын нэг хэсэг байсныг мэднэ. Чи түүнд бүхнийг зориулж, харин амьдрахгүй замхарч та хоёр салсан. Тэр миний мөрөн дээр нулимсаа урсгаж, би түүнийг дэмжиж тэвэрч байв. Ингээд бид дэндүү ойртож, тэр тол тухай бүгд өөрчлөгдсөн. Одоо чи намайг хайрладаг гэж хэлэх шаардлагагүй, би ойлгож байгаа. Гэхдээ энэ бүхнийг ардаа орхих ёстой биз дээ. Гэвч би түүнийг сэтгэлийн минь гүнд үргэлж хардаг. Халууч байгаа мэт дотроосоо шатаж байгаа мэт мэдрэмж. Тэр бол зүгээр нэг санамж уу эсвэл дохио? Тэр хязгаарыг давсан уу? Сайхан бүхэнд хугацаа бий. Амьдрал урсах мэт өнгөнө. Хэн нь илүү вэ гэж асуух нь утгагүй. Тэр надаас тэс өөр хүн. Аз жаргалтай, Эерэг чөлөөтэй, арьсан хүрэмтэй охин байсан. Чи намайг хайрладаг гэдгээ хэлэх шаардлагагүй. Хэлэх шаардлагагүй. Гэхдээ би чиний өнгөрснийг ардаа орхихыг хүсэж байна Гэсэн ч би түүнийг сэтгэлийн гүнд үргэлж мэдэрдэг. Халуураад байгаа мэт зүрх шатаж буй мэт. Энэ бүхэн нэг дохио биш гэж юу? Дохио биш гэж хэл давсан уу? Чи надад намайг хэн ч ингэж ойлгохгүй гэдэг. Гэхдээ чи намайг тэврэх бүрт тэр мэдрэмжийг өөртөө төсөөлдөг. Хэдэн Валентины өдөр зочид буудлын өрөөнд уйлж байсан. Чи намайг гомдоохыг хүсээгүй, би мэднэ. Тиймээс энэ бүхнийг дотроо хадгалсан. Харин би гайхдаг. Чи бас түүнийг сэтгэлийн гүнд урсдаг. Миний харцанд чи өөрийгөө олж хардаггүй. Чи хэлдэг чам шиг намайг ойлгосон хүн байгаагүй. Гэхдээ чи намайг тэврэх бүрт тэр ямар мэдрэмжтэй байсан бол гэж би.